За хууль тогтоомжийн тухай хууль энэ хууль их чухал хууль юм аа. А улсын хуралд өргөн баригдаж байгаа хуулиуд, иргэдийн өнөөдөр аж амьдралыг зохицуулж байгаа энэ хуулиуд бичигдгээс ахуулаад зөв бичлэгттэй байна уу, ойлгомжтой байна уу? Хэрэгжүүлэгч өнөөдөр байгууллагуудын хувьд ч гэсэндээ дараа нь хуулийн үг үсэг налдаанаас болоод байдгийг юм үл ойлголцоос болоод хоорондоо муудалцаад байдаг ийм асуудал үүсэхгүй гэж энэ хууль тогтоомжийн тухай хуулийг анх баталж ирсэн. Тэгээ одоо сүүлийн үед нэг бараг л ингээл нэг 7 хуудастай хуулийн дээр ер нь бол 70 зарчмын санал гарах бол юу ч биш. За үгсийн алдаа бол маш ихтэй, найруулга зүүн алдаатай, тоон хоорондоо зөрчилтэй, бусад хуулиудтай алдаатай юм хуулиуд бол маш их улсын хуралд орж ирдэг болсон. За одоо сүүлийн үед улсын хуралын заримдаа ажлын хэсэг гээд бид нэг 5 хүнтэй нэг хуулийн ажлын хэсэг гардаг. Тэгэхээр ерөөсөө л нэг үгсийн алдаа найруулга зүү ерөнхийдөө нэг застгал хүмүүсэл бид нэр болж хувирах гээд байгаа шүү дээ. Уг нь бол энэ ялангуяа засгийн газраас орж ирж байгаа гэдэг чинь бүхэлд нэг салбарын яам ажиллаж байгаа ихэнх хуйлуудыг боловсруулахтаа олон улсын төсөл бас авч олон улсаа одоо зөвлөх авч байгаа бах дотоодоос хуулийн зөвлөх авч байгаа. Ингээд ажиллаж ийм хууль өргөн бариад байх юм аа. Ингэх юм бол одоо хүмүүс гайхаж байгаа байхгүй энэ улсын хурлаарч одоо хичнээн 100 хуулийн дээр таа нар чинь санал хураалт явуулаад баг энэ хуйлуудыг нэгэн зэрэг өөрчлөөдэй юм шүү гэдэг. Энэ хуучин хууль тогтоомжийн тухай хуулийн дээр 19-р зуулт дээр хууль тогтоомжийн төсөлд эрх зүйн дүгнэлт хийх гээд 19-1-дэр засгийн газраас санаачилсан хууль тогтоомжийн төсөл дээр хууль зүйн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулах эрх зүйн дүгнэлт гаргадаг гэсэн. За мөн дараа нь улсын хуралд өргөн барихад улсын хурлын хамгийн газар эрх зүйн дүгнэлт гаргадаг гэсэнийг 2019 онд энийг боловсруулсан юм аа. Тэгээ энэ бас их буруутсан байна. Энэ хуулиудын уялдаа холбоог хангах бид нар чинь энэ эрх зүй төр болохын тулд хин ч хамаагүй одоо ямар ч хамаагүй алдаатай хуйлууд улсын хурлын өнөөдөр босхороос орж ирээд хилцэгдээд байдаг. Улсын хурлын ч гэсэндээ улсын хурлын хамгийн газрын цаг завыг өрөөд байдгүй байхын тулд энэ одоо санаачлуудыг бид нар энэ заалтуудыг бид нар нэгдүгээрт буцаад сэргээх ёстой. За дээрэс нь иргэд бид бас ингэж яриад идэх юм аа. Гэхдээ энэ улсын хурлын гишүүдийн нийгмийн даатгалын багц хуйлаа та нар хурдхан шиг чи өөрөө бараг бичээд энүүнийг хурдан хийгээч гэдэг. Уг нь бол улсын хурлын гишүүд бидний чинь эрх үүргийг нэлээд хуйлуудыг бид нар өөрснөө угаасаа санаачлах эрхгүй болцсон. Аль хэдийн эрхгүй болцсон. Ялангуяа энэ салбарын том реформын хуйлуудыг бол ганцхан салбарын яам л өргөн барих хэвээр. Бид нар энэ бүгдийг хүлээгээл одоо боловсруулалтын багц хуулийг боловсруулалтын яам өргөн барьцсан. За нийгмийн даатгалынхаа нийгмийн даатгал хөдөлмөр нийгмийн хамгааллын яам л өргөн барих ёстой. Бас л ингээд бид нар хүлээгээл сууж байгаа. А гэхдээ нөгөө талаар энд чинь бас арт түмний дэрэс нэмээ салбар салбарын төлөөлөл байдаг. Заримдаа бас нэг одоо би ч гэсэн гүйцэтгэх засаглалд ажиллаж исэн. Гүйцэтгэх засаглалынхан маань заримдаа хууль өргөн барихтаа өөрийнхөө салбарын яамны эрх мэдлийг л сайжруулсан. Процессыг нь л нэмсэн. Зөвхөн баахан зөвшөөрөл шаардсан. Иргэдэд маш хүндрэлтэй юм хуулиуд өргөн барих магадлал өндөр байдаг. Тэгээ олон жил төрийн байгуулалт 20 жил мэл ажиллачаар бас тийм болох гээд байдаг юм шиг байна. Байгууллагын эрх ашгийг илүү хамгаалах гээд байдаг юм шиг байна. Тэгэхээр үүнээс өнөөдөр ялангуяа энэ улсын хурал дээр орж ирээд салбар салбарынхан бас иргэдийн төлөөлөл саналыг аваад уг нь улам чамбайруулах гэж л энэ улсын хурал дээр хуулийн процесс явагдаж байгаа маа. Тэгээд хуучин бол нөгөө төсөв орж ирээд бараг автор нь танигдахгүй болтол өөрчлөлтөг байсан бол энэ бүх зүйл байхгүй болсон. Улсын хурал дээр одоо сүүлийн үед бол хуулийг улам чамбаруулъя гэж ажиллаж байгаа. Тэгэхэд одоо дараагийн шатанд нь энэ хууль тогтоомжийн хуулийг улам сайжруулахын оронд улсын хурлаа зөвхөн редакцийн комисс болох гэж байгаа юм байж бас арай болохгүй хаа. Тэгэхэд Нямбатар сайд энэн дээр бас өнөөдөр нэлээд олон гишүүд бас санал хэлж байна. Би бас зөвхөн санал хэлье гэж бодож байна. Тэгээ энэ хоёр зүйл заалтыг бас дахид сэргээх ёстой гэдэг бас юм саналтай байгаа.